Америкийн нэгдсэн улсын жижиглэн худалдааны холбоо энэ жилийн сүүлийн 2 сард жижиглэн худалдааны орлого жилийн өмнөх мөнгөөс 4.1% өсч 617 тэрбум Америк долларт хүрнэ гэж таамаглаж байгаа юм. Өнгөрсөн хэдэн жилийн туршлагаас харахад халавины баяраас он дууслах хугацааг худалдан авалт эрс өтөгчдөг үйлрэл гэж нэрлэж болохоор байгаа юм. Жилийн эцсийн энэ 2 сарын хугацаанд бүхэл жилийн жижиглэнгийн худалдааны 40% нь хийгддэг байна. Судалгаанд оролцсон үйлчлүүлэгчдийн 84% нь энэ үеэр хэрвээ авахыг хүссэн зүйл нь зарагдаж байвал эргэлзэх зүйлгүйгээр шууд худалдан авдаг гэсэн байна. Америкийн нэгдсэн улсын жижиглэн худалдааны холбооны явуулсан судалгаагаар энэ жил Америкийн нэгдсэн улсын нийт худалдан авагчдын тийм хагас нь интернетээр худалдан авалт хийхээр төлөвлөж байгаа юм. Тодруулбал 4 эрэгтэй тутмын нэг нь харин 8 эмэгтэй тутмын нэг нь онлайнаар худалдаагаа хийнэ гэсэн байна. Гэрн би онлайнаар худалдаа авалт хийндээ урт дараалж зогсож цаг цаваа өрмөөрөг байна. Би өнгөрсөн жил ч гэсэн ингэж байсан, цаашид ч онлайнаар худалдаа авалт хийнэ гэж бодож байна. Би ер нь онлайнаар худалдаа авахыг илүүд үзтгэлтэй. Гэхдээ заримдаа яг юу авахыг хүсэж байгаа мэдэхгүй байдаг юм. Тийм үед дэлгүүрт очиж явж үзэж байгаад худалдаа авалтаа хийдэг. 2012 онтой харьцуулахад орчин үед хүмүүсийн тоглоом болон гэр ахуйн хэрэгсэл худалдан авахтаа зарцуулах цаг 2-оор нэмэгдсэн байна. Мөн судалгаанд оролцогчдын 73% нь хүргэлт үнгүй бол онлайнаар худалдан авалт хийдэг гэсэн бөгөөд хүргэлт үнгүй нөхцөлд хэдэн өдрийн турш хүлээж чадна гэж 83% нь хариулсан байна. Мөн судалгаанд дурдсаар Америкийн нэгдсэн улсад 1 хүн дунджаар 4 бэлгийн карт нь 173 Америк долларыг зарцуулахын 54 орчим хувь нь ресторан, кафегаар үйлчлүүлэх хэрхэн карт байдаг гэв. Зөвхөн юу хүсэж байгаагаа сонгох боломжийг бэлгийн карт олгохгүй. Жишээ нь ээж чинь ямар нэгэн онцгой зүйлийг хүсэж байгаа бол чи бэлгийн карт өгчгүй. Тэр бэлгийн картаар яг хүсэж байгаа зүйлээ авч гаж болно гэсэн үг. Disney Frozen кинотой холбоотой бараа бүтээгдэхүүн Октийн хувьд энэ жил хамгийн эрэлттэй бэлэг байгаа бол Lego тоглоом хизээд хүүхдийн сонирхлыг татсаар ирсэн юм.